За өнөөдөр шинэ жил болж байгаа. 2017 оны хамгийн сүүлийн өдөр. Тэгээд 12 сарын 31. Одоо ерөөсөө хэдхэн цагийн одоо үсрээл нэг хэд хэмтэй 4-5 цагийн дараа он солигдлоо. 2018 он хаяанд иржээ. Тэгэхээр 2017-18 оны юу гэж харж ийн 17 он юу гэж одоо өнгөрвөө та хоёр өөрсдийнхөө одоо юу гэж хэлээч бодлыг. За ээжээс эхэлх үү? А одоо 2017 онд мэдээж амжилт бүтээл ажил дүүлсгээд өдрийнхээ гэдэг тий урд хурдхан ажиллаа хийсээр байгаад 2017 он маань өнгөрлөө онцгой сондгой гавьяач байгуулсангүй одоо нэг гайч гэж хэлдэг цаашаа одоо яг энгийн өдөр тутмынхаар өнгөрсөн. Миний хувьд бол биднүүсийн хүүхэд насны яг өнөөдрийн шиг энэ 12 сарын 31 хүүхэд насны шинэ жил бол хизээч ингээ мартагдахгүй бас их сонин дурсгалтай хөөрхөн болдог байж ээ гэж одоо бодоод сууж байна. А энд одоо хүний нутагт бай шивэд усад 12 сарын 31 нэг одоо Монголыг бодвол их нам гүмхэн болдго юм байна те. Харин тийм ээ те. Яг тэг хэзэг эднийх чи өөрөө үндэснийхэн баяр нь 12 сарын 24-25-нд одоо нэр Монголын цагаан сар шиг луц цайхан өргөс сайхан тэмдэглэчихээд 31-нд ингээд нам гүмхэн. Аа тэг нэг сарын нэг нь бараг л ажлын өдөр шаху байдаг юм байна. За тэг бараг мэддэг ч 31-ний орой өдөр болвол. Тий. Аа тэгээд манай Монголд чинь бол ерөөсө 25-наас хойш сэтгэл санаатай ингээд донслоо шинжилгээд байгууллагуудын баяр маяр альбан газрын баяр маяр сургууль соёлын баяр гэж шинжилж явах гэл ингээд донсосоор бол 31-ний орой бүр сайхан тэмдэглэж өгөл нэгний өдөр чинь одоо тэр үед чи улаантаач өдөр байдаг байж тий амралтын өдөр байдаг тийм л байдгийг тэг энд бол тэгэхгүй нам гүмэл байдаг юм байна тий. За дөлгөө нэг ямар санаг миний хувьд энэ шинэ жил чиш 2017 ямар өнгөрөө ханд гэл ярих тийм шүү дээ. Аа за окей. Энэ жил их чаал орталтны шинэ гэл хэлэв. Энэ жил бол гобр амар бас нэг хийцэн юм нэрээ бас алгалдаа бас ботсон чи тээ. Яг нэг тэгцэн жил мэл энэ төрхс юм алга. Гэхдээ ямар ч амар их үр өгөөчтэй байсан юм. Хэдүүл айгүй их юм шинээр харсан тээ. Их нүд нээгцэн шинэ жил байсан баг 2017 он шинэ он өнгөрч байна. Тэгэхээр 2018 оныг л амар арай өөрөөр хараад өмнөх жилүүдээсээ илүү амар юу байна. Тэг миний хувьд ч гэсэн бид нар одоо яг өөрөөр харж байгаагийн учир нь энэ орон дасан цогцож байгаа учраас одоо нүд тэрний нэгдэж орчинтой зогцож а энэ юм байдаг юм байна юм байдаг юм байна ийм нийгэмд энэ ингэж ажиллах ёстой юм байна атгалж дэлгүр дотор ороод хүнсний зүйлээ сонгож авах одоо л учир олж штэ одоо зүгээр нэг шоколад хэлэхэд анх би ирчээд гацаараа дэлгүр дөнгөж ордог болоод ингэ дөнгөж явж байхдаа л компот авч идэх гэж байгаа нэг л улаан манжингийн дарц улаан манж гэтээ орж ирээд л штэ амар тухаж байгаа зургийнхаа өмнө суугаад компот идэх гэж задсан чи манжин байсан шүү дээ. Одоо тэрийг бодвол одоо дэлгүүртээ ороод одоо эн чин одоо энэ тасг нь адгалчд энэ тасг нь хүнсний ногоо энэ тасг нь чихэр жимээс энэ тасг нь компот байгаа гэдгээр ялгахтайгаа тэрийг л таны мэдсэн жил болж өнгөрлөө. Ээжийн хувьд бас хилний төвшин их сайн агсан гэж та. Миний хилний төвшин агсан учраас адгалчд нөгөө ингээд нөгөө дэлгүүрийнхээ доторх одоо тавиуруудын танилцуулгуудыг ойлгодог болж шүү дээ. Жимэсг нь ингээд сайн тэгжэл одоо огч юу яддаггүй байхдаа мэдээ хэд ч мэдхгүй юу ч мэдхгүй тэгээд ядчихад нөө таараас тусгаанд наваад ганцаарг нь амьдруулчих чар зэрэг би дааж амьдэрж байгаагийн эхний жишээ л одоо компот авч идэх гэж ингээд улаан манд дарц удаан манжи авчихад нэг тухач ирээ суугаад идчих манжи задлж исэн хүн шүү дээ тийм ээ тэгдэвс нөө залуудаа та ингээд жил жир ирэх тосом хоёртой 30-таа дээр энэ ингээл нэг нүд нээгдчихэж байгаа юм шиг одоо л том хүн болж байгаа юм байна да гээл нэг арай өөрөөр харч мараал. Тэр чинь хүний амьдралд байлгүй яхав дээр чинь хүүхэд байхад шинэ жил нэг дийм байдаг байлаа. Нас ахих тусам одоо зөвхөн нэг баяр дээр л ярахтал одоо энэ жил ийм юм авч тэмтгэлсэн бол дараа жил нь ингээд тэрний дараагийн жил нь арай л жагжаа шат дахиад л тий. Одоо жишээлбэл одоо отол нэг бодоод тахад манай одоо гацур мод гэхтэл
заавал уйжиж ижил тогтдөг тийм гацур модтай айдаг. Хантаагаа уйжиж. Хантаа парны босоо шугамнаас нь нэг утсаар нөгөө талаас нь босоо шугамнроо бас нэг утсаар ингэж уйж тогтоодөг тийм ногоон гацур байдаг гэсэн. Тэгээд тэрэн дээр чинь хитэн тоглоомоо зүгээр саага өлдөгдөг. А тэгээд дараа дараагийн жилүүд чинь яг хэв хэзэр нөгөө гэрэл нь арай өөр болох жишээтэй тийм ингэж мингээл юм бас чих хөрх юм шат шатандаа шатахэл яваад идэг байсан ч тий. Одоо биднүсийг та хэд та сонин байж магадгүй биднүсийг бүр ингээд жижиг 10 жилийн хүүхэд байхад гацур мата яаж чимдэг байсан гэхэд зэрэг ийм өнгийн цаас гэдэг ийм цаас үүдгсээ парапол шиг шиг тэрийг ингээд хоёрт нугалж хагаад хоёр талаас нь ингээд ингээд жижигхэн жижиг хяргаж хайчлаад тэгээд тэрийг ингээд задлаад мушигаар мушигралддаг. Аа тэгээд тэрийг ингээд гэр дотроо маргач таван амтай гэртэй айл байсан юм чи гэр дотроо утас ингээд нойлын утас ингээд хийц шиг татчихад тэндээгүүр ингээд өлөгдөг ороогод өлөгдөг юм байна шүү дээ. Аа тэгээд ингээд нөгөө нэг батам цаасан дээр дүрсийг нь ингээд өнг өнгөөр буулгацсан 12 жилийн амтны амтны дүрснүүдийг ингээд хоёр хоёроор нь хяргаад тэрэн дээрээ ингээд хитцэн дээр юм тогч байгаа юм шиг тэрэн дээрээ тэр дүрсээ ингээд тог өлгөн унжуулаад тэгээд зэрэг ингээд наатлаас нь харахад сармагч нь нөгөө талаас нь харахад тахиа байгчих тий. Ингээд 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 тэр зурагнуудыг өлгөөд тэгээд нэг зураг өлгөөд нэг ингээд мушгарлсан хайжилсан тэр улаан ногоо өнгийн цаасаа ингээд зүүн. А тэгээд өнгийн цаасаа бас одоогийн аман дотроо ингэж ажилтчихад бүр их норгохоро цагаан цаасыг тэргвэрээ ингээд будаж байгаа бас хайжлаа. Будаг гараа. Яа, тэгээд ингэж чимцэн шинэ жилийнхээ модыг шүн мүн сэлж хараад итгэр. Айгүй гой санагддаг гэсэн. Тэгээд бараг ямаа гэж хэлсэн юм. Харин мод тэгээд ялхны мод тэгээд застдаг байсан байхгүй юу? Биш яг ногоо мод байдг үсэ. Ногоо мод нь тий. Ногоо мод чинь нэг сонир мод гэдгсэн төмөр утсыг ингээд ногоо юм бас юм нэг цаасаар ингээд ороогоод ингээд хийчихсэн нэг тийм дээр вэ нэг тийм мод гэдгсэн байхгүй юу? Тэгээд манах чинь айгу сонир ялхга застдаг гэсэн ба. Тэр модоо тооныхоо годоос дүүжлээд а тэгээд за ингээд тав дишгээ ингээд утснуу датгаараа тэр нэг тав ушуу хэлбрээр ингээд утснуудаа татчихжгаа тэгээд тэр юунуудээ ингээд мотор хайчилсан юмудаа зүүдэг тэгээд манай яолах голоосоо өлгөөтэй а тооносоо өлгөөтэй тооносоо өлгөөтэй тооносоо даашгаа ингээд өлгөчдөг манайх чинь нөгөө ингээд бүөрхийг олуулаа юм чинь бүөрхийг дөрөв ингээд 200-г ортой учраас хоймор гэж баг байхгүй ингээд бүхүүд ингээд оор тэгэхээр голдоо тэгэж юу а шинжил гацур модоо дүүж тэгэхээр дээр ингээд өлгцсэн байгаа юм магаар сүртэй тэгээд хизээнээс эхлээд мөнгө тавьдаг гэсэн тэгэхэд мөнгө тавьдаг гэсэн яа тэгэхэд жоохон байхад төв тавьдаг байсан хүмүүс ерөөсөө хамгийн том мөнгө л 5 төгрөг 5 төгрөг тэр гац хоёрхон хүн улаан 10-т тавьж магадгүй за тэгэхэд нэг төгрөгнүүд л их тавьдаг гэсэн. Тэгээ тэр мөнгө нь хэнийх болох вэ? Тэр мөнгий чинь нэг бас тэр чинь айгүй нарийн учиртай. Ээж аав эднээсээ байхгүй тавигдсан мөнгөө шууд авах юм чинь биднээсээ л хураад аваад ингээд өөр. Ээж аав эднээсээ байхад тавигдсан мөнгө чинь байсаар байгаад аа ял хураахтай ээж хоёр ингээд одоо тедэн төргийн модон дээр ирлээгээ тэрийг ингээд бөгнүүлж аваад битэр чум авч өгдөг ч юм уу тэгээд олоолаа чинь тэгдэг байсан. Ээж аав хоёр байхгүй хин нэгэн хүн манад орж ирээд нэг төрөв ч юм уу гурван төрөв ч юм уу тавив шууд аваад тэр хаваатаа чи тэгдэг байсан. Тэр үе таны баг байх үеийн тэр өвлийн үгэн гэж ямар үг вэ? Харин тийм нэр. Өвлийн үг чи одоо яг энэ Монгол дээлтээ яг тийм өвлийн үгэн битгсэн Санта Клаус өтер гэдэг чи бүр сүүл 90-ийн оны үед л гарч ирсэн болохоос биднээс үед Монгол дээлтээ цэгэр Монгол дээлтээ цагаан өнгөрөлтэй тийм төвөө сахалтай тийм үгэн бид. Тэр үгний ер нь та яг юу гэж Аа гэхдээ яг л өвлө өвл гэж боддоо шүү дээ. Түүнээс тэр хин нэгэн хүн болчлаа. Тэгэхээр бид нар ингээд 10 жил байхад тэр яг өвлө өвгний чинь яг манай захирал багш манайч өвгөн мөвгөн идэр хийчихлээ. Бид нар дуугаар нь таньдаг л гэсэн. Аа манайч өвгөн байна гэдэг. Хажуудлаас нь харуул яг мөн идэр гэж нэгэл тэгдэг л тийм. Тэгээд ер нь өвлийн өвгөнд итгэдэг хүн байсан юм уу? Би ч итгэж байгаагүй. Гэхдээ баг хүүхдүүд бол бүгд итгэж байгаа. Баг настай хүүхдүүд бол тийм. Гэхдээ одоо чи баг магад амар итгэжсэн үе байгаа юм уу? Байлгүй тийм. Жохон багтай. Яг жинхэнэ энэ бол би чинь 3-4 сартаа огч чинь аяга ихтгэдэг.
Тэг. А тэгээд юу яана? А нөө одоо аамийн ажлын газар, ээжийн ажлын газар эдгээр чинь онц сурсан хүүхдүүдтэй бэлэг өгдөг. Аа. А тэгээд онц сурсан хүүхдүүдийн нэрсийг ажилчин албан хаагчдаа захиргаантаа өгөөд байгууллагын шинэ жил дээр хүүхдүүдийг дуудаж гаргаж ирээл бэлэг авдаг. Бид нар бол товтлоо авдаг байлаа, тий. Тий. Дандаа онц сурдаг. Дандаа онц сурдаг. Тэгээд цаасуутаа бэлгийн дотор одоо аюу сайн санд тий. Нэг хоёр мандри, хоёр алим. А тэгэл багватаа чихэр нэг нэг ч юм уу тийм мтийм хийгээл нэг цаасууттай. Цаасууд нь болохоо зэрэг сүлд модны зурагтай, а өвгний зурагтай тийм цагаан батам цаасаар хийгээд наачихсан. За тэгэл нэг цаасууттай бэлгээ аваад тайз руу гарч бэлгээ аваад буцаад эргэх хооронд чинь зармийнхан цаасууд нь задраад алим алимын шалан дээр өнгөрхөө зэрэг хөөгтүүд дамаасан зүг шат гэдэг нөгөөтөнд тэл алимынхаа араас гүйгээл иднэ. Тэгэж мигэл өнгөрч яссэн. Алим мандрын ховр эсвэл ховр эсвэл тэг зэрөөсөө яг л 11 сар 12 сарын юу гараад ирэхэд зэрэг нэг дэлгүүр дотор орохоор алим үнэртэй л мандрын үнэртэй л тэгээд ирэхэд зэрэг шинэ жил дөгчгөн мэддэг. Тэг тийм ерөөсөө энэ алим балим мэдэрч 11 12 сардаа л яг болцон гүйцтэй юм шиг шүү дээ. Одоо тэгээд хараад ах чи 10 сар 10 сар 11 сар гарчаад байхад энд айлуудын гадаа байгаа манай сургууль одоо энэ миний яваад байгаа СП-ийн ахшаан дотор байгаа моднуудын алимнууд явлаач эхэлчихсэн шүү. Тийм тий 11 сар. Тэгэхээр зэрэг яг болцсон 11 10 сарда тэгээд Монголд орж ирээ. Тэгээд Монголд орж ирдэг. Тэгээд яг алим шин цагаан сар болчихсон. Таны баг үеийн тэр орж ирдэг алим бол жинхэнэ Орс хэлжилдэг. Гоё амттай байсан. Өстө гоё амттай. Тэгээд тэр үед юм ховр байсан болохоор ховр юм чинь их гоё амттай. А тэгэхээр зэрэг алим чих гоё амттай, мантрын бол бүр өстө сунгад гоё амттай. А алим бол одоо яг миний аюу сайн минь сандгийн алим 5 төгрөг килограмм нь. А мантрын 6 төгрөг байсан. Нэг төгрөгөөр арай аялах. Та одоо ярьсан чи шүснө гож залгаад байна тий. Ээж тэгж яриадсэн шүү дээ. Юуны алимнаас яг тийм 5 төгрөг мөрөг байх үед юм шиг л ээж залуухан дөнгөж ажил дээр цалинтай болсон ч гэлөө дээ. Тэнгүүд нь шууд нөгөө алимыг нэгсдэ ингээ бахаанд л идэж үцхийн цаг аваа мөрөддөг гэсэн гис. Дандаа 1-2 шүк меркер л идэв. Тэнгүүд нь бүр яг зарж очиод 1 кг алим аваад ихэнд чихгүй яг ганцаараа суучаа бүгдийг нэгтсэн гис. Тэгээ идээд дараа нь тэрнээсээ хортлого аваад толгодоод алимаараа бөөлж өөд бүр тэрнээс хойш алимд амар дург. Тэгээд энэ ардаа ёо хөлдөө нэг төвөргөнд нэг төвөргөл хоёр ширхэг алим ирдэг байхгүй юу? Одоо 200 грамм л ирж байгаа чи. А тэгээд алим ингээ хөлдчихөрн хөлдөө алимий чинь ерөөсө килограмын нэг төвөрг болгоод хөлдөө алим цардаг байсан. Одоо бол хөлдөө алимий чинь шууд хаяа шүү дээ тий. А тэгээд тэс хөлдсөн хөлдөө алим ерөөсө килограмын нэг төвөрг мөрөг болгоод нэг төвөргөнд чинь бараг 5-6 алим мэддэг байсан. 5-6 алим. За тэгээд нэг төвөргөнд 5-6 хөв хөлдөө алим авчихад манай ах бүтэр одоо миний дэйтлээ ах бүтэр чи гудамжны үзүүрт нөө дэлгүүр гудамжаа уруу алхаад хорхон хашааны цаадад манайх байгаа юм чинь тэгэд гэртээ орж амжихгүй хойлоо гудамжид завсаад нөгөө алим хурдан идэж дуусгаж ижиж гэрлөө орохгүй болохгүй. Тэгэл хойлоо гудамжид хөв хөлдөө алим гээд мэрж ижээ шүүж ангинаа нүүр хорсоод ингээд даарад тэгэд манайх чи хурдан идэх хурдан идэх намаа яруулаад би чис таамаар хурдан идэхэр зэрэг шүүд мөд бүх юм янгин тэгжиж гэлүг ордог байсан. Тэгэлд бол тийм шүү дээ. Тэгэлд бол шиг. Тэгэл хөв хөлдөө алимчид ми хацаж идэх гэсэн ойлголт байхгүй тийс хөлдөө. Тэгэл яг хөлдөө хүмүүс мэрж байгаа шиг мэрж идэв. Тийм тэнэг байсан шүү. Хордлог хордлог өгөхгүй тэгэл байд. Тэгэл одоо чин бодход тэр хөлдөө алимчид ороод чигнээл тэг ингээ гисгэж мисгэж л идчихэж байна шүү. Тэгэхгүй гудамжид тэгэл яг хөлдөө чигээр ингээ шитээ ярзуулаад ингээл мэрэл. Шүд цайтай байж тий. Хүүхч юм болохоор шүд цайтай л байгаа шүү. Тийм л шинэ жилд бидний шинэ жижигхан байхад тийм онцлогтой байдаг гэсэн. Тэг би ч өөрөө турхаа жижигхан биштэй байсан болохоор цасан охин болж их бүжгэлдэг хөвгтэйсэн тийм. Аа. Аа нөө тийм жинээх бүжгийн урд нь шаардаад тахчин байх. Өвлөө өвгний дагаад л карманта нөгөө хайчилцаа цагаан цас хайчлаад цасан ширхэг хийчихнэ. Тэгээд тэрийгээ цацаад ингээд дагалж яваад ингээд тестэ би багу тэрийгээ цацчаад өвлөө өвөнд зогслоо бид нар зогслоо өвлөө өвөөг мөгөө хэлээд бэлэг мэлгээ тараагаад дууслаа цасан огтудаа дагуулад явлаа гэхэд буцаад нөгөө тэгээд 2 карманаасаа гаргаад ингээд цацаад тэгээд миний бүжгийн оройл дууссан.
Аймгийн дэл цасал цацаал яваад байгаа. Цасаал яваад байгаа. Тэр тус бас зүгээр цаас явахгүй те хөрх юм дороо эргэж мэрэгээд бас ингэж нэг хөдөлгөө үзүүлэл тэгэж явдаг гэсэн. Тэгэхээр яг нэг турхаа жижигхэн нэгэн жигдийн биштэй охтуудыг түгэт авчдаг. Төвшөгийн шинжил болтой амар ихтэй одоо хүүхдийн ордны шинжил. Ер нь тэгэл дээр байнга жил болгоо. Тийм шүү дээ. Миний багийн шинжил бол ээжийн одоо энэ багийн байсан шинжилээс бүр тээсэн өөр. Тээсэн өөр. Нэгдүгээр тээсэн өөр. Хоёрдугаарт гэх юм бол миний өнгөрүүлж исэн шинжил үчин нэгдүгээр цаа найрамдал дээр хичнээн шинжилд ордог гэсэн. Найрамдал дээр товт орж исэн. Тэр чинь найрамдлын харшин ойлгох гэдэг чинь усын хэмжээнийх болчихж байгаа учраас ус цаанаас хангачихж байгаа. Тэгээд эдгээр чинь найрамдал дээр байрлаад ингэж мингээд яаж байгаа таршаад өөр манюси үе. Би юу баг болд гэсэн юм л. Би юу? Тийм. Өөр тантаа хөтлөгч хийдэг гэсэн. Нэгдүгээр хөтлөгч. А хоёрдугаарт би нэг тэр чинь ингээд юу яадаг вэхгүй юм. Зохиомж хийдэг вэхгүй. Одоо тэр зохиомж чинь Отгон бат огш яг найруул цохойлыг гаргаж чаж бид нар чи тэнд сар гаран одоо бэлдэж чаж тэр одоо тэр чи үлгэр баг тайзан дэр чи баг цаг 30 минутын юу тоглож байгаа бохоо жүжигчсэн тоглолт. За нэг жил би юу болж исэн Аладин болж исэн. Дараагийн жил нь би хаан болж исэн хаан болж исэн. Дараагийн жил нь тедрэг аюусаа санаа дараагийн жил нь би бас нэг юу болж исэн юм а нөгөө нэг бас нэг юм цинкэр юм сонгодог классик юугаар хийгээд би бас нэг юм сонгодог тийм нэг бас юу болж ирсэн. Тийм жижигээр нь зургнууд байдгийг. Тийм. А за дараагийн хамгийн том шинжил нь нөгөө хүүхдийн ордны харшин сүлд мотны. А тэр чинь л таалагдсан. Тийм. Тэгээ найрамдлах чи тэр хоёр чинь ер нь зэрэгцээл хамгийн том хүүхдүүд. Зэрэгцээл болчиход. Аюу хайлтаа тэгээ төвшөө чин найрамдал дээрээ чонн хүүхдийн ордон дээр чонн. Хүүхдийн ордон дээр одоо энэ нөгөө панча манча идэж бүгдээрээ хонч монж ингэж яагаад тэгээд ихтэй нэг хондгүй юм. Хүүхдийн ордон дээр бол хонч болохгүй. Юу яа хоолдуудаа тэнцэнэ учраас нэг аюу шанаа тавга тэнд аваач тавиад. Тэгээ сая тэгээ нөгөө бид тэр нааша ирж явахдаа нөгөө хүүхдийн ордны тэр нөгөө сүлд модны наадны энэ жил Тэр юу ёлки нарсч яасан гоё аами тань амар гоё юм. Тот нь харагдчихлээ шүү. Энэ жилийн хүүхдүүд нэг төр юм. Тэгэд айгүй тийм цохон байгаал сайтай. Хүүхдүүдэд өдрийн нэг хоёр хоолыг нь өгчин ингэж мэндэд идэв. Оо тэгэл хүүхдээ ордон тэр ч ихтэй л хөдөлгөдөг лсэн. Бүх тоглоом. Өвөл алангууд төвшөө гэртэй байдгүй байсан юм шүү. Ер нь бол ер нь. Оо би гэртэй байдгаа сургууль дээр ч байдгүй. Сургуулиас чөлөө тавчихлаа болоо. Чөлөө авчих. За дөлгөнөгийн шинжил яа. Тэгээд танаа сургуулийн шинжил яадаг гэсэн. Сургуулийн шинжил би ордгоо гэсэн. Ер нь сургуулийн шинжил нэг ч ордгоо гэж боддог. 10 дугаар ингээд төгссөн. Тийм тэр чинь одоо ингээд нэг жил найрамдал явчихын эсвэл дараагийн жил нь хүүхдээ ордонд ингээд явсаар. Тэгээд найрамдал хүүхдээ ордоо 2 жил нэг жил хоёуланг нь яасан ч гэсэн тоглолтоо зөрүүлээд автобусаар зөөгөөд ингээд явчихдаг байхгүй. Тэгээд заримдаа болохоор ихтэй ер нь бол их ихний ээлжлэл явдаг гэсэн юм тоо. Тэгээд ерөөсөө 10 жилийнхаа ялханд орж үзээгөө. Дөлгөнөгийн 10 жил шинжил. Би энэ хоёрын гэрсэн чи амар гойго юм байсан. Минийхийг ер санаанд орохгүй шүү. Маа сургуулийн шинжил тэгэл болтгол гэсэн баг та. Бүр амар санаанд орсон юм. Сэтгэл дөрөөс үлдээгүй юм гэж байна. Харин тийм бараг л үлдээгүй юм шүү шүү. Бас гэрийнхаа шинжилийг л санаад байгаа. За тийм. Бид тэр фэйсбүүк дээр хэцээсэн шүү. Тийм. Нэгсэн хөтлөө цагнуулж ирсэн. Нөө маа сургууль дээр сургуулаа чимхтэй. Цаанаас нь багш маш цагнуулдгүй байсан. Аюу сайн уу. Хөвөнгөөр ингээд норгоод усан дүрээд Тэгээд нөх хөвөндөө нөх гялгар урт цаануудаа ингээ оо. А тийм тийм таазурга шидчих. Таазурга шидчихдэг гэсэн шүү дээ. Тэгээд тэрэн дараа нь хатаад авахтаа буцаад нөгөө цаанаас нь өгтөгт та авчингууд таазна ингээ эн тэн дэ шар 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 ингээ алдаг ирээ шүү дээ. Тэрийг нь тийм заван бол тийм мэддэг хэрнээсээ гэртээ очих удаа гэрээ яг тэрүүгээрээ шууд чимээ хийчих жоохгүй. Таазурга шидсээр хагаад. Тэгээд дараа нь хамгийн сэтгэл манайх нөгөө тэр байрнаас нь нөөж гарах гад. Аа яг байрнаас нүүж хад манай байрны том өрөөний хаан таа зүр аим шиг нэг шар нөгөө шарлаад хатаад бүр хааных нь обон салаад нийлээ бүр аим шиг тийм нэг аим тэрийг нь тэгэл дөрөв охин амьдэрдэг дөрөв охинтай айл хэрнээсэл тийм аамир болгочихсон баг хамгийн их тэгэж аамир болгосон хин би тэгтээ гайг би биш манай цацагч бол хамгийн аамир нэс Яагаад бодолтой манай хчиг за би ярьчи. Ээж ээжэд нэг амар гоё палаж ээж гинэ л дээ. Дээстрийг өмснөө гэж бодчихсэн чинь манай цацагч, манай дундах ихч нэг хэддгээр англи хэлсэн гэсэн 2 3 дугаар англи хэлөө. Жордан дотор ингээ ойдлын машин дуурайдсан гэсэн так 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 гэл. Ээж нь юу болоод байгаа юм бол энэ одоо цацаа гараачаа гэж жорлонгоос. Жордан дотор ойдлын машин сандал дээр тавьж оруулаад ээжийн палажийг хайчлаа жижигхэн болгоод өөртөө ойцсон.
Нүү хойлоохан болооч. Хоёр удаа ангилсан жоохон байсан гэсэн. Ээж нь галзуурчихсан гэсэн. Тэгээд би болохоор бас нүү ээж аваа одоо нэг хуучны хар зургнуудыг тавьж ярьжсэн блээ. Зургнуудын бүгднгийнхэн толгоонуудыг хайчлаад. Одоо тэр альбомны чинь зургнууд тахиж олдохгүй шүү дээ. Тэгж яахт нь ээж аавд хэлэхгүйгээр тэр зурган дээрх бүх ээж аавын толгоонуудыг хайчилж аваад өөрийнхөө толгоо болгоо. Миний багийн зураг гэж байхгүй яа. Тэр би бүгднгийн дандаа хайчлаа хэвсэн. Тэгээд зөвхөн толгоонуудыг нүлдээгээд чүдэнцний доторх чүдэнцээ нь авч хаянгуудаа чүдэнцний хайрцгийн доторхыг онгоолгонгууд дөлгөөнийн толгоо нөгөө талаас нь онгоолгон цацагийн толгоо гэх юм. Толгоонууд наад амар олон чүдэнцний хайрцгтэй. Тэгээ чамаа мэдхгүй нөгөөдг. Тэгээ дараа нөгөө нь хоосны хальбаагийн сөксөн чи бүх толгоогүй. Бөөм загнуулаад цотуулаа. Тийм амар хорлонд. Тэгтээ би бас гайгүй. Цацагчвар хамгийн орлонд те хамаг юм нэвтэлдэг. Юмиг уран хайчлаа. Яа. Ямар яа. Би тэмдэг одоо багахай юм дээр сонглохлаар шинэ жил мэлэр нэг тиймэрхүү л юм хийгээд төглөө. Би нөө нэг тууд гэрт ингээд нэг ганц төвшөө нэг хичээлдээ явчих туул ганцаараа олчих гадтайг болохоо зэрэг хань болгоод 11 сар гарна уугүй юу ялгын засаад үтсэн байгаа. Тэгсэж чинь манай гэрээ яа гэж шаг 12 сарын 31 босож бүр навсайгаа ямар ч тоглоомгүй бүр ингээд ямар сонирхолтой болтер нь унжиж 2 сар гэрт ялгын засаад ямар сонирхолтой болохоос гадна үнжигээ тэр хооронд чи тэр тоглоом чигчний туу тэр мотыг унагчиж байгаа байхгүй. Тэгэхэд унагчид унагчгуудаа надад загнуулахасаа дэч тоглоом модны угаах гэж байгаа маяг бань өрөө аваад орно. Бань өрөөнд очиод унаганд дахиад хаална. Тэгэл ингээд ингэсээр яг ингээд гардуураа нэгч тоглоом байхгүй. Зөвхөн яг нүрэл хэсэг дээр гөрөн тоглоом модны өрөө хажуудлаараа тоглоом байхгүй. Хааглаа л байгаа л долоогоод зөөсрөө. Тэгэл сүулдэ дараа ин жил ерөөсөө ирж шинжтэй надаа ирэх засахгүй шүү тэгэхээр онцгой болчихдээ юм байна тэгээд тэгчихсэн тийм. Гэтэ тэр юу н би төрөвдээ юм жоохон байх юм энэ тэр моднууд нь ийм салгаж хийдэг те мөчрийн уугаа ингэж дандаа өгөлдөг мөн үү? Тийм мөн мөн. Тэ нөө мөчрүүд нь махицсан тэгээд тийм ингэж яаж байна. Ани сонь тэр та заавал уйддаг байсан тэр одоо яах тара дандаа далиждаг тэгээд тэгээд ингэж уйддаг тийм маар шинжтэй байдаг гэж Тэр голын төмөрл их юм байдаг гэсэн юм биш үү? Нарийнхан бид гэсэн. Нарийнхан тийм бүх хүш төмөрл. Тэгэл аюугаа яг орой болол 12 болоход зурагтаар яг ингээл нөгөө нэг төв талбай албад их юмны газар ингээл салууд бодаал ерөнхийдөө яг өгөөгөөлэл. Яг ингээл нөгөө зурагтайхаа нэвтрүүлгийг нөгөө юг цэхэр Цэгэрлэлээ. Цэгэрлэлээ хүлээж үздэг тий. Тэр мэрчин бадаа сүүл үе. Сүүл үе. Амьд яг соёлчтой байх үе байх. Заавал торттай байна, заавал шампанзтай. Тэгээд нэг хоол ундаа бэлтцсэн. Тэгээл яг ингээд хүлээгээл тий. Би нэг 92-ыг 10 жилтэй хад нэг торт аваад тэгэд эрэгтэй дүүгийнхээ одоо манай ганхугаад одоо эрэгтэй дүүгийн машин дүүгээ манай гэрт орой аваачаад өчр би автобуснд явхаар зэр торт чигцэлдэд муухай олчихгаа машинд нь хийчихлээ. 31-ний орой боллоо манай төв байдгүй. Уцаа уцруу залгаад байдаг уцаа авдгүй. За тэгсч нь өөдөч сохтуураад алга болчихж яг газар тасарчих. За 31-нд тортгүй он гаргалаа. Бид бүрд нөөдөч найдваргүй олчлаа гэж бодоод ерөөсө тортгүй болгоно гэж сандраад эдгүүрүүд өөр явсан чи огт торт олдохгүй болчихж байгаа байхгүй. Тийм шүү дээ. Тий. За тэгсч бүр 1 сарын 3-нд илүү манай торт чи машины ард мартчихжээ гэд нөгөө торч машины ард гараашин дотор машины ард 3-4 торт тас хөлтгөөсөө биш машины нөгөө нэг үнэр ингэж шингэсэн. Аа ямар амар юм бэ. Тийм ингээ бензин тосны үнэр машины тосны үнэр шингэсэн нөгөө энэ торт энэ гурлан бүтээтгүй машины ард байхлаар нөгөө гурлан бүтээтгүй чинь айгүй сайн шингэж авдаг юм байна. Өөрөө ойртох эцгүй эдхи эцгүй тийм үнэртэй. Тэгсээ яг торт чи торч чигээр л авчирсан чи даа чи идэж болохгүй гэсээр тийм торт авчирч өгч ирсэн шүү дээ. Тэгээд бид 3-1 жил тортгүй он гаргаж ирсэн. Сонь тохиолдол. Тэ? Тэ тэр бол тариуцлууд юу л аахгүй. Өөрхийн гэрээ торт тэгч гэсэн тэгээд тэний далга болчихсон. Тэр бол тэгээд бас л нэг энэттэй түүхэл аахгүй тодор. Тэ? За тэгээд одоо ингээд 2018 он гарах гэж байна. Тэ? За 2018 онд ер нь яа гэсэн төлөвлөгөөтэй бай. Ер нь тийм хийн, ийм хийн гэсэн бодлоо зүгээр. Тэр их сонс. За хинээс тэр яла гэж ярих юм яахгүй шүү дээ. Гүй гүй ер нь ямар байгаас яг. Тэр хувийн нууц. Хүн мөрөөдлөө ингээд гатгашаад задлуулаад ярьчихад зэрэг бэлхээ болчтой ингээд нэг монголчууд ч байсан хүмүүс ер нь нэг тэгж боддгоо шүү дээ тий. Тий болохоор зэрэг ярихгүй
нол нэгд нууц. А гэхдээ мэдээж хүн юм чинь айгүй бодол мөрөөдөл төлөвлөгөө байгаа. А миний ингээд 17 онд ингээд бодсон мөрөөдсөн төлөвлөсөн юмнуудаас жижиг чичгэн биелсэн. А тэгээ дутуу бас байгаа биелүүлэх гэдээ дутуу оргисон ажлуудаа гүйцээ чи. Аа гүйцээ. А тэгээд бишээ бас жаг жаг ажиллав би нууц. Тий. Тэр нь юу вэ? За ээж нууц гэж хэлээч. Аа айгууд мэдчихтэй. Хүн юм чинь нууц таарш. Тэгээд ил хэлчээ зэрэг мөрөдл биелгээ болчихтээ. Аа. За. За дөлгөнөд. Уу харин бас хамгийн маяа ярихгүй штэ. Хамгийн маяа. Тэр чин дотроо бас ингээл зөндөө батцсан байгаа штэ. Тий. Тэгэл хамгийн маяа гаргаал ярьчих зарим нас бүтээч бүтээчгүй юу тий. Биелэхгүй болчих юм бол дэмэш штэ. Тий. Гэхдээ бас хүний юмсыг зориг байгаа юм чинь бодол төлөвлөгөө байж таараа. А тэгээд одоо яг хамгийн том хүсэл одоо 12 цаг одоо 7 цаг болох гэж шивэд болсод оройны 19 цаг болох гэж байна. А тэгээд яг 24 цагт хүслээ бодохдоо 1 2 3 гэж хаад бодоол дагаа үлчин. А тэгээд тэр нь яг хойтон биелнэ. Аа. А тэгсэн чинь энэ ард өчигдөр нэг зурагтаар тэр нэг нахын яриад байдсан шүү. Хүслээ ингэж бодож яадаг гинэ. Хүслээ ингэ цаасан дээр бичээд а тэгээд шатаагаад шампасын дотроо тэр үнсийг нь хийгээд дууцаж чинь тэр жилд хүсэл нь биелсэн гинэ. А тэр чи нэрээ яг Монгол хатаас тэгээд зэрэг одоо өнөөдөр орой тэгж бичээд шампаска уух юм бол жижиг цааснатай тул жижиг бичгүй баахан үнс уух нь шүү дээ. Яах юм би энд муу ойл яах юм. Яах яах тэгэж ууж яах. А зүгээр яах уу хүслээ бичгэж л болох юм тий. Тий нэр бичсэл цаа өнөөдөр яг гурлаа тэгээд яг оохоо хас өнөөртөндөө цаг гаргаад тий хүслүүдээ биччихээ. Тэг бичсэн хүслээ яах юм. Тэгээд үү. За хэдүүлээс зөхөч. Бичсэн юм шиг бичсэн тэр хүслээ заавал идэж ходоод руугаа оруулах хэвтэн. Нэг тийш биен дэш ингээ гэхэд дуу би зүгээр шатаагаа дуудгуу маа гэхэд гацад идчихэв. Биш. Биен дэш ингээ шатаагаад үнсээр нь үсэндэл наач. Биен дэл түрхчихээч тийм. Гэхдээ яхаа шингээ би зүгээр ажиллаад. Аа шингүүч оруулах гэдэг. Би ажиллаад. Цотог шоголд хүслээ хийчих гээд. Бүгсээ хана хөрлөөч. Окей би таатан ингээд шингээнд биен дэл шингээхэд очиж ажиллаад ичнэ үнс идгэн бол зүгээр би жижигхэн ганцхан хүсэл бичих учраас цаас жижигхэн цаас идэх гээд байгаа байхгүй юу? Юу ганц хүсэл. Та ганц хүсэлтэй бо. Нэг их цаас жижигхэн нэг л өгүүлбэрээр бичих байхгүй юу? Хүсэл хүсэл би ийм ийм гэдэг одоо жишээл одоо манай ногоо цэгэр гэдэг шиг л тийм мөнгө тин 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 гэдэг. Тэгээд цаас тавьчаад тэгж бичиж байгаа. Тэгж ажиллаад идчих. Би үгүй. Би зүгээр өөрийнхөө одоо бодсон төлөвлөсөн тэр хүслээ зүгээр тархинда бодоод. За яшиг бодчих яах вэ? Бодсон нь дээр оо. Тэр бидсэн ч бодсон ч ялгаад байна шүү дээ. Тэгэхээр би энэ чинь шингэхгүй байна шүү дээ. Би бол тархинд л байгаа шүү дээ. Тэгээд би энэ дээр шингэх гээд байгаа. Түүний яар хэлээд зүгээр шатаагаа тэр хөөгөө биендээ дүрчихээ. Тэгэл тэр усан доохгүй нэг талаа. Усан доохгүй зэрэг арилчихчих дээ. Усан доохгүй 7 хоног. Тэр жаншаад ийцэн найдвартай ер нь юмыг найдвартай. Тэр би засаад гарчиж байгаа юм. Юмыг найдвартай хийсэн тийм ээ. Тэр дэжилтнаас шатаасан дээр юм байна тий. Шатаагаад ээж шампанс гэдэг. А ээж эсвэл шатаагаад нөгөө нэг арц уугуулад нөгөө биендээ ингээд үргэтэн шүү дээ. Үнэрт чи яг үнэ. Тэр чи тэ гараа явчихна. Би жаншаад идчихнэ. Ерөөсөөрөөс жаншаад идчихнэ гэж дайраад дээ. Ерөөсө биендэд би баггүй шингэх гэдэг байгаа байхгүй. Таарын шиг холихны шингэх. Тэ хоёулаа сайхан ботчих дээ. Нэг хоёр хоёр гэж байгаа. Яг хэд үслэх вэ? Барыг залбирч байгаа юм биш үү? Тэгсгэл тэгнэн гэж. Гурван үслэл бодох юм. Гэгүүгүү хязгааргүй. Аа. Бадмаар байгаа юмудаа л бүгдийг л бодно үстэй энэ ч гэдэг. За тэгээ тэгээ. Тийм тэгэл шампанзгийн харин тултлт яг дуустал нь. Аа. Ээжэд айгүй жоох нэг ээж үг иргэдэ. Тэ. За би бол ярээсээ биендээ шингээхийг баднаа. За өөр. За одоо дэлгэн үгээс. Юу юм? Асуулт асуу. За. За ямар асуулт? Оо би асуух юм байна. Аа тий. Би сая зөндөө асуулт асуулаа шүү дээ ихснээсэр. Одоо дэлгүүрийн асуулт асуулаа. За шинэ он ингээд одоо хуучин он ингээд дуусаад шинэ он гарах гэж байна. За төлөвлөгөө мөлөлгөө ярьчлаа. Одоо ярих юм үлдсэн үү? Тий. Одоо чинь яг ийм шинэ он гарч шинэ зэн хэлтэй холбоотой.
А тэгвэл таарас юм асуу. Аа за за. А ёо, таар шинэ жилээр яг юу бэлгэн давхамсан гэж боддог байсан? Хүүхэд байхдаа одоо яг өнөөдөр ч юм уу? Ээж бэлэг өгөх гэдэг юм. Аа. Яа. Монго. Монго. Тэ? Монго. За хүүхэд байхдаа тэ? Хүүхэд байхдаа бол итгэл юм авахыг хүсдэг юм баг тэ? Гой амттай шинжтэй юм уу? Жохон томрол эхлэнгүүд жохон материалын юмруу болоод эхэлсэн байх тий. Ингээл бац. Бид нэг их хөөхд даалд ингээл одоо эсвэл нэрэ таануусод одоо айгүй хүмүүжлтэй болчихжээ. Манай биднээсээ үйд биш үү те. Ямар ч баяр болсон заяо. А яг альбын ясаар бүх гутамчны хайлуудэр ингээл орд гэсэн. Заяо. Шинэ жилээр хүртэл. Шинэ жилээр цагаан сараар одоо март зарт одоо хамаагүй тэг би баярлал баяр заяа хажилтны хайдар ороод гэдэг. Тэг манай ах тэр ханиндээ хийсэн. За. Тэг хоёул ийм нэг цагаан ууттай. Тэгэл энэ айдар ороод юу ч тэр айл мэлдгүй ороод хөндрүүлдэггүй шээ. Яг үүдэн дээр нэг Шумбатар завсгууд айл ингээд бэлдэх өгөнгүүд баярлаа гэд уутандаа ингээд чигээд тэгэл гараа дараагийн айл гэсэн. Ингээд айгүй хурдтай яв заяа. Тэг тийм ингээд яваад ингээд нэг ч айл донд нь үлдээхгүй. А тэгээд дараагийн гэртээ ирээд тэр айл тийм өгс, энэ айл тийм өгс ингээд тэгэд нөгөө манай том ах ихтмэгч ингээд зэсэх цэцтний хонцгүй юм өгч идэж шүү. Бид нэрээс айл яа тийгдэг гэсэн тэр жоохон айгүй бэлэг өгдөг айлын дооч хаймар дуртай. Дуртай. А тэгээд бэлэг айлын хаа. Аа. Тэгээд зур айл энэ дараа ингээд зарим байл ингээд нэг ширхэг харандаа нэг ширхэг 12 мөнгөний дэвтэр тэр үед чи одоо дэвтэр 12 мөнгө балын харандаа 6 мөнгө гэдэг байдаг ус. Аа тэгээ зэрэг дэвтэр өгсөн айдын дэвтрийг нураа. Үгүй яг тийм үсэн гэсэн. Тэгээд бас тийм ярьж ирсэн. Тэгээд дэвтэр өгдөг айлуудаас гарахтаа бэлгийн авах чад гадаа нар гутаа дэвтрийн шидэ ачдаг үү? Дэвтэр нь салхинд хийсэн. Яаж болохгүй. Аа бэлгийн нэг 7 төр дэвтрийг бол бид нар ерөөсө айлын гис тооцохгүй. Ээж аав гэдэг дэвтрийг толгоогоор нь гэрд аваад бид нар хичээлээ хийдэг. Тэгээд дэвтэр бол гэрд нэгэ байж идэг зүйл учраас тэрийг нэг мөнгөр авдаг гэж ойлгохгүй шүү дээ. Аа тэг балын харандаа өнгөд ингээд хугалчих. Балын харандаа төс үн дург балын харандаг тоохгүй. Цугалаа шидчих. Аа тэгэл биднээс энэ төр цагаан уутруу чихэр айлын мандрил орно шүү дээ. Ятан мод ингээд зарим айл өгөн шүү дээ. Шуу шиднэ. Гараа шиднэ тийшээ хаашаа ч хамаагүй. Шиднэ заа ёо хорлож байгаа шүү дээ. За тэгж мэгээд ингээд ууттаа ингээд тэр бас их найзгүй. Ингээд ууттаа ингээд чихрүүд чинь ингээд яваад гэтээ орж ирээ. Дүү нартаа ээж мэж дөөгнө гэж байхгүй шүү. Нууч. Нөө тэгээ ээж бас ингээд гаднаас яг манистай адилхан зөрөлдөд өөр айлын хүмүүс орж ирээд явж байгаа. Тэдэрт нь бас ингээд чихэр мэхэр өгөхгүй сандарчаад ээж иддэггүй яг нөө чихэр мэхэр гаргаж өгөхгүй шүү дээ. Оо юу ч болохгүй. Юу ч болохгүй шүү. Оо бэлэг байгаагүй байхгүй юм шиг. Айлаас бэлгийн авангуутлаа зөрүүлээд нөө айлын хүмүүс буцаад ирэхтэн нөө айлаас авсан бэлгийн өртөнд буцаагаад өгдөн тохиол гарч ирсэн тийм. А тэр бол яг томчтой үед гараад байгаа байхгүй яг гэвэл ээж эднэр чинь хөрхэн амтай өөрөх ин бэлэг дуусаад өөр айл хэсч чадсан бэлгээ цагаан сараар ингээд зүг а бид нар бол ерөөсөө ээжэд бэлгээ тэрж өөхгүй шиг гүлий гэд өгч ихэр мэхэр байхгүй юм шиг ингээд тэр гадаа нуун заа яа тэл гал ингээд цаасан ингээд даван цагаан уутаа бэлгээ одоо аль нэг газар нуужгаад цууж ууж л одоо ингээд цагаасар бол төр идэх гэдэг байгаа байхгүй юу шинэ жилийн бэлгээ чи цагаасар гартар идэж байгаа шүү дээ айгүй хчих хураасан юм бол а тэгс чин ингээд ингээд цаасан дээр нэг мөр гараад миний бэлгэр рүү нэг хүн явцсан байгаа байхгүй тэгэнгүүт би яг миний бэлгийг идчихээд ингээд очиж яваал ингээд гүүгэд бид нар башингийнхаа хартаалт хураацсан дугуунуудын завсар дугуй натал дугуунуудын завсарал би ингээд бэлгий хийцсэн юм байна хаа. Тэгсэн чинь нэг мөр ингээд яг дугуунууд руу явчих. Ингээд очиад бүтэр мөрөгийг нь хөөж жагаад очисон чинь манай ах бүр хацууд дугуйг ч ухчих чинь. Би тэгсэн миний бэлэг манай ах бүтээр нэг дугууны дээд доод хоёр доод талд нь би хийгээд дээд талд нь манай ах хийсэн. Чиний бэлэг энд байгаа мөч миний хинт байгаа би гаргаад тач манай ах дээрээс нь гаргаж. Нэг газар аа. Нэг газар тэгсэн хоёул би энэ бэлгий хараагүй. Тэгээд манай хаамар ч ортой идвэсэн. Би ч яг тэсгэлгүй тэгэл идэж мэдээл ингээд нэг цагаасар хөрнөө гуйл дуусна. Тэгээд цагаасараа бүх айлуудын хэсэл бас нэг хідэн чигтээ болоод тэр нь март дортор. Аа. Явна. За. Тий. За тэгэл ингээд ээжи тав гэлтэй байгаагаа тавгийн чихрүүд чи ээж аа хоёрын айл эзгүүд нь айл ингээд гой гоё гэж сорчилж ингээд аваад өөрөө жорн дээр нэмэл. Аа.
Тэгээ тэр үед уутаа цагаан самар хамгийн гоё бэлдэг гэдэг. Цагаан самар их гоё. Тэг амар дуртай. Одоо нөгөө цагаантай дундаа цагаантай дотроо самартай. Тэр нэр айгүй хэддэгс тээ. Айгүй шин. Тэр одоо бол нэг л онцгой санагдаад байдгийг. Тэр үед айгүй гоё. Бас тэг хатаасан банаан хоёр. Өөс тэг гоё. Тэр бананыг мэрэл ингээл иддэг тээ. Тийм байна. Хайрлж идчих яах вэ? Хурдан идэхээр дуусчих гад. Тэгээ ингээ нэрээ сороо. Тэгээд 60 мөнгөний цайны бичиг тайруулаад ингээд мэрэлэн мэрэлэн өөдөн бүх бөөргөө болоо жижигэн бөөргөж тэгсээр дуусчихдээ дуусчих. Тавтаа тэгж ингэж идэх гэсэн. Тийм тэгж ингэж мэр. Гур тэгээ тийм мэрсээр га шайми олцсон юм байдаг. Тийм үү? Ингэж. Тэгээд тэр чинь ингээ доотлын ирүү шүдэн гэх юм мэрхэн. Тийм бэлэг их яадаг байж байна. Зүрх мөр хэлбэр гаргадаг ус шүү дээ. Тэргүүр чи ян зүрийн. Тэгэл нөгөө гар маруугаа халтар гартай авах чи нөгөө бэ нөгөө бичэн бүр таас хар болцсон. Нилсээр яваалсээр байгаа тий. Йоо, сталнаа. За за. А тэгэл нөгөө туул эднэрт чи нөгөө нэг жоохон байхт нэг цамц момц гой ингээд хослол маслол мэдээл гой юм а бэлгэлэхэд туул голоо эн чи бэлэг биш эн чи хувцс гэд үйлээл заавал бэлэг идэх юм авч яаж бэлэг гэж ойлгоод а хувцс ингээд бэлгэхэд бэлэг биш хувцс гэдгээд идэв гэж хэлдэ. За за өнөөдрийнхэн подкаст ингээд дуусгах тийм үү? За тэгээ өнөөдөр бас ийм сайхан багийнхаа шинэ жилийн тэр үеийн анхныхаа шинэ жилийн үеийг баг насныхаа тэр тухайн үед болдог байсан шинэ жилийн тэр уур амьсгалтай гоё нүдэн тарагтал ярьсан. Танд баярлалаа. Өө би нэг юм хэлэх юм бач. Одоо би дүнгийн саний юм сонсон. За юу вэ? Тэр юу вэ гэхээр шинэ жил төгслөөр манай ээж дандаа юм гялгар юм материалууд аваад одоо юм хамт хэлийн юм шиг юм тийм зөөл юм материал дээр ингээд завсраар нь саа маны оруулахтай ингээд амар гой гой материалууд энэ тэндээс ингээд авчирдаг. Дээж шинэ жилийн палаж их байдгүй юм. Тэг шинэ жил төхөнгөд ээж яг тийм материалуудаа ингээд авчираад палаж ойоо нэх урт урт юмнууд ингээд өйдөг гэсэн. Тэг тэр үедээ харчаал нэгсэн нь тэгээ тухай дэ жоохон хөвгт юм бодлоор нэг сэнг хөгшөө авгаагийн палаж гэл муухай палаж гэж боддог байсан. Тэгсэн чинь одоо яг тийм палажууд одоо энэ жил ингээд дэлгүүрээр дүүр хамт билэн мэтэй ялгалцсан мэл алцсан. Тий. Нөгөө нэг урт мөрт нөгөө галаад исэн палаж чи одоо тест жинхэнэ мод болж шээ. Утгаар мод нь шээ. Тий. Үгүй ээ үеэр л тэр чинь одоо нэг ингээд бас хитэн тастай уусууд өмсдгийг тэр наснасараа л өмсөж байгаа шээ. Тий. Тий. За тэгээд өнөөдрийн бас бидний төвшөгийн подкастыг сонссон бүх улсуудад бас энэ дурсамж бас сэдрэгдэж та бүхний бас тий буцаа тэр он хугацаанд хэсэгхэн хоромч гэсэн очисон баха. Тэгээ бидний подкаст таамт байсан та бүхэнд баярлалаа. Ирэх 2018 он танд болон за бидэнд аз жаргал та бүхний тэр хүссэн бүх юм биелэх болтугай гэдэг сайхан үгээр өнөөдрийн подкастыг өндөрлөе гэж бодчих зүг үү? Тий. За дөлгөнө юу гэж бодчих вэ? За тэгээд өмнөх өнгөрсөн жилүүдийн шигэ энэ жил 2018 оныгаа бас маш гоё дурсамжтай дараа нь ингээд ярих түүхтэй гоё өнгөрөөгөөрээ. За 17 оныг их ололт амжилтаар үтж байгаа хүмүүс та бүхэндээ 18 он ирж ба 18 он аз жаргал амжилт бүтээл од хэмэр од зомгоор дүрм мунджил байх болтугай хүсээрэё. За тэгээд дараа жилийн 2018 оны 12 сарын 31-ний орой бас бүгд гурвлаа бас ингэ сайхан суугаад ингээд бас ярилцсан аа. Тэг. За ингээд баяртай хамт байсан баярлалаа.